Эсхий түүрхтэн үзүүлж байна. Тулгуур төрийн 2224 жил, Их Монгол улс байгуулагдсаны 820 жил, Ардын хувьсгалын 105 жил, үндэсний эрх чөлөө тусгаар тогтнолоос сэргээн мандуулсны 115 жил, Хэнтий аймгийн Баян хутаг сум үүсгэн байгуулагдсаны 102 жилийн үндэсний их баяр наадам эхэлж байна. Эсхий түүрхтэн үзүүлж байна. Тулгуур төрийн 2224 жил, Их Монгол улс байгуулагдсаны 820 жил, Ардын хувьсгалын 105 жил, үндэсний эрх чөлөө тусгаар тогтнолоос сэргээн мандуулсны 115 жил, Хэнтий аймгийн Баян хутаг сум үүсгэн байгуулагдсаны 102 жилийн үндэсний их баяр наадам эхэлж байна. Та явахгүй байсан шүү дээ. Эрдэнэ Модель дандаасаар. Эрхэм хүндэт наадамчдаа, баяр наадмын далайд Монгол улсын төрийн далайн морьтон ард түмэн эвнэн орж ирлээ. Бүгдээрээ халуун алга ташилтаар өгтөрье. Тулгуур төрийн 2235 жил, Их Монгол улс байгуулагдсаны 820 жил, Ардын хувьсгалын 105 жил, үндэсний эрх чөлөө тусгаар тогтнолоос сэргээн мандуулсны 115 жил, Хэнтий аймгийн Баян хутаг сум үүсгэн байгуулагдсаны 102 жилийн баяр наадмын нээлтийн үйл ажиллагаа өндөр үдэнэн эхэлж байна. Монгол хүн үргэлж морьтон хийморьтон байг. Монгол наадам мөнхөд тэнгэрийн дур мандтугай. Сэжиглийн их өндөр болсон Монгол наадам эх хүрэн шигээн сүртэй.. Үүсэж байгуулагдсан 102 жилийн ан баяр наадмыг нээж Баянхутаг сумын засаг дарга хадагтай Дорждэрмийн байгалмаа үг хэлнэ. Эрхэм хүндэт наадамч та, эрхэм хүндэт ахмад буурлууд, хүндэт зочид төлөөлөгчид, нутаг усныхан, элэг нэгд ард иргэд ээ. Та бүхэндээ тулгар төрийн 2225 жил, Их Монгол улс байгуулагдсны 820 жил, үндэсний эрх чөлөө тусгаар тогтнолоо сэргэн мандуулсны 115 жил, ардын хувьсгалын 105 жилийн ой, Баянхутаг сум үүсэн байгуулагдсны түүхт 102 жилийн ойн үндэсний их баяр наадмын халуун мэндийг өргөн дэвшүүлье. Монгол түмний төрт ёсны бахархал болсон үндэсний их баяр наадам нь өв соёл, ёс заншил, төрт ёс, эв нэгдэл, удам залгамжийн үнэ цэнийг үеийн үед өвлүүлэн тээж ирсэн үндэсний их баяр билээ. Энэ сайхан өдөр бид өвөг дээдсийнхаа үлдээсэн үнэт өвийг дээдлэн бүтээн байгуулалт хөдөлмөр зүтгэлээ үнэлж ирээдүйн хөгжил дэвшлийн зорилгоо хамтдаа тодорхойлж байна. Сум орон нутгийнхаа хөгжил дэвшлийн төлөө иргэд, малчид, төрийн байгууллага, аж ахуйн нэгжүүд хамтран хөдөлмөрлөж олон амжилтыг бид хэрэгжүүллээ. 2025 оны жилийн эцсийн мал тооллогоор манай сум 872 өрхтэй, үүнээс 557 нь малчин өрх, нийт 2361 хүн амтай, мал сүргийн тоо 260 460 болж, үүнээс тэмээ 266, адуу 29 279, үхэр 17 095, хонь 129 597, ямаа 84 223-аар тоологдож мал сүргээ өсгөн үржүүлэх үйлсэд малчид маань хөдөлмөр зүтгэлээ зориулсаар байна. Эрхэм хүндэт наадамч та, бид өвөг дээдсийнхаа өв соёлыг эрхэмлэн дээдэлж, эв нэгдлээ бататган бүтээн байгуулалт хөгжил дэвшлээ хамтын хүчээр урагшлуулсаар байх болно. Ирэх жил он жилүүдэд ч мөн Баянхутаг сумынхаа хөгжил цэцэглэлт иргэдийнхээ сайн сайхны төлөө сэтгэл зүтгэлээ нэгдэн ажиллахыг та бүхнээсээ бас уриалж байна. Ингээд ирэх жил болох 100 жил түүх 103 жилийнхаа ойг бүгдээрээ хамтдаа дэлгэр сайхан наадахыг та бүхнээсээ бас уриалж байна. Та бүхний ажил үйлс өөдрөг байж айл өрх бүр аз жаргал элбэг дэлбэг амьдралтай түр түвшин түмэн олон амгалан байх болтугай. Тэнгэр нь цэлмэг, газар нь дэлгэр, хийморь нь өөдөө байж хүчит бөхөө хүчтэй барилдаж, хурдан хөдөлгөн нь хурдалж, цэцэн мэргэн харваачид нь онч мэргэн харваж, эрхий мэргэн шагаачид нь цэцээ сорин өрсөлдсөн дэлгэр сайхан наадам болохын өлзийтэй ерөөлийг өргөн дэвшүүлье. Үндэсний их баяр наадам сайхан болж та бүхэн минь дэнч хотойдол сайхан наадаарай. Эсхий дүүрхтэн үзүүлж байна. За, өнгөний бор азрах ч ер нь нэлээн хол тасарсан байгаа юм байна. За, их л одоо холд одоо тасарсан байна. Өнөөдөр Баянхутаг сумынхаа баяр наадамд Хэнтий аймгийн Баянхутаг сумын хэрэг Пүрэвбаатарын хаш эрдэнэ одоо загал азарганаа одоо зодгийг тайлнаа гэдэг одоо сумынхаа наадамд уралдаж улсын бүсэнд одоо хоёр аман хүзүүдсэн хурдан загал азаргаа зодгийг тайлна гэж одоо мордуулж яасан одоо өнөөдөр одоо үнэхээр Баянхутаг сумынхаа наадамд хол тасархай төрүүлэх нь одоо нэгэн тодорхой болж байгаа юм байна. За, тэгтээ газар одоо яагаачгүй эндээс одоо нэг километр бараг 2 километр шугамар одоо барайндаа орно. За, Архангай аймгийн Түвшинбүлэг сумын харьяат Монгол улсын толомдоо яаж Өлзий хутгийн Пүрэвбаатарын хүү Хаш Эрдэнийн хурдан загал азарга ардын хувьсгалын 105 жилийн Баянхутаг сум үүсгэн байгуулагдсны 102 жилийн үндэсний баяр наадмын хурдан азарганы уралдааныг гарсан цагаасаа өнгөрсөөр одоо ингээд худалчин овоорын одоо баруун гол одоо өгсөж эхэлж байна. За, одоо үнэхээр сэлүүхэн байгаа юм байна. Алсыг харчихсан хоёр чих сэрвэлзээл нэг хүүхдийнхээ нэг хөдлөхийг л одоо хүлээгээд одоо ингээ байж байна. Өнгөн дээрээ одоо задар төрүүлэх байдгүй дээ. За ингээд эхний азарган арынхаа азарганаас одоо этгээд тулцаалаа. За энэ азаргатайгаа одоо цуг явсараа барайнд орох уу? Нэг сууж харууд одоо барайнд орох уу? Эндээс нэг километр гаранхан яваад барайндаа орно доо. 2 3 одоо нугачаа одоо өгтөөд одоо дамжаад одоо орно. За арын азарганы байрнууд хэвээрэн байна. Арын азарганы байр нь давтын 300 м хол салсан байна. За нэг харуулчаад урагшлууд амь чухал үг бол за ингээд бүр зогсчвол яасан юм бол арын хэдэн азарганууд за эндээс одоо ингээ харахад бол яг түрүүчийн байраараа байх шиг байна. Хэнтий аймгийн Баян-Хотог сумын яриа сумын алдарт үеэс Гомдоржийн Эрдэнэ чулууны халтар азарга одоо энэ довон дээр уралдаж сурсан газар одоо өнөөдөр аман гузун дээр хэвээрээ байна. Хэнтий аймгийн Баян-Хотог сумын яриа аймгийн алдарт үеэс Нацагдоржийн Баторжийн хүү Алтангэрэлийн хурдан шар газар гэдэг чинь 3 дээр хэвээрээ байгаа юм байна. 4 дээр Хэнтий аймгийн Баян-Хотог сумын яриад Баатар чулууны Сугар Баатарын хурдан шар газар гэдэг чинь 4 дээр айргийн 5 дээр Хэнтий аймгийн Баян-Хотог сумын яриад сумын алдарт үеэс Болдбаатарын зан узрын хурдан будан газар гэдэг чинь айргийн 5 дээр байгаа юм байна. За өнөөдөр одоо аргагүй л одоо довтой хэдэн азарганууд одоо өнгө рүүг одоо гарч ирж байна. За ингээд одоо өнгөнийхөө бор азарга руу одоо явъя. Одоо ер нь бараг л амжихгүй болж байгаа шүү. Өнгөнийхөө бор азарга руугаа яваад тоссон одоо камераас одоо харуулна. За бор азаргыг одоо ер нь одоо их л одоо өнөөдөр хол төрүүллээ дээ. Хэнтий аймгийн Баян-Хотог сумын яриа Пүрэвбаатарын хаш эрдэнэ хурдан бор азарга. За улсын бүсэд одоо хоёр аман хүзүүцсэн бор азарга гэдэг чинь өнөөдөр нэг сумын наадамд одоо холхон төрүүлж байгаа юм байна. Хэнтий аймгийн Баян-Хотог сумын яриад хаш эрдэнэ хурдан бор азарга одоо ингээд хол тасархай төрүүлэн ирж байгаа мөчийг та бүхэн харж байна. За хүүхдэн сайхан одоо ингээд амраагаад арчихсан бор азарга одоо нэг сэрвэлзээд л байна да. Барайгаа одоо тарчихсан үзэс түмнийхээ одоо дундуур одоо тун удахгүй ороход юм байна. За одоо наа чинь нэг хувь байгаа шүү. Наад ховлоо гаргаад одоо явсан дээр. За наад ховлоо нэг зөөлхөн гараад за тэгээ үргэлжлэе. За ингээ бор азаргатайгаа яваад оръё доо. Бор азарганы хөдөлгөөнийг хараад оруулъя. За бор азарганы нэг хөдлөх бах. За одоо хөдлөх бах. За тэгнэ тэр одоо улсын бүсийн довтой үзүү дээр одоо нэг зангид тарж байгаа байна. За хүүхэд нэг хөдлөхмөр болсноо больчихлоо. За ингээд өөр өөр нь сайхан оруулъя гэж хэлж байгаа юм. Үнэхээр сэлүүхэн сайхан одоо төрүүллээ. Хэнтий аймгийнхаа Баян-Хотог сумын түүхэн 102 жилийн ойд улсын бүсэд хоёр аман хүзүүлсэн Хэнтий аймгийн Баян-Хотог сумын яриад Пүрэвбаатарын хаш эрдэнэ хурдан бор азарга хол тасархай төрүүлэн ирлээ. Аман хүзүүнд Хэнтий аймгийн Баян-Хотог сумын яриад Гомдоржийн Эрдэнэ чулууны хурдан халтар азарга одоо аман хүзүүн дээр орж ирж байгаа байна. За аман хүзүүнд гарсан цагаас эхлээд аман хүзүүнд байсан халтар азарга яг одоо өнөөдөр аман хүзүүнд орлоо. Гомдоржийн Эрдэнэ чулууны хурдан халтар азарга аман хүзүүнд орлоо. Айргийн 3 Хэнтий аймгийн Баян-Хотог сумын Нацагдоржийн Баторжийн Алтан гэрэлийн хурдан шарын газар айргийн 4 Баян-Хотог сумын яриад Болдбаатарын зан узрын хурдан будан газар айргийн 4 турдлаа. За айргийн 5-д Хэнтий аймгийн Баян-Хотог сумын яриад Баасанжавын төр ударгын хүү Тайванбатын хурдан будан газар айргийн 5 дурдалж байгаа юм байна. 6 дээр Хэнтий аймгийн Галшар сумын яриад Даржаагийн доржийн хурдан будан газар гэдэг өнөөдөр 6 турдлаа. За өнөөдрийн энэ баяр цэнгэл наадамд одоо хурдан бор азаргаа түрүү мэгнээ турдлуулсан танд одоо баяр хүргье. Ингээд наадамч олондоо сэтгэгдлээ хуваалцаад өөрийгөө эхлээд танилцуулаад сэтгэлээ хуваалцахгүй. За баярлалаа. Намайг Хэнтий аймгийн Баян-Хотог сумын харьяат Пүрэвбаатарын хаш эрдэнэ гэдгээ арангаан төвшрүүлэх сумын байгуул. Бор азарга өнөөдөр сайхан оролдож сайхан түрүүллээ. Энэ нэгдүгээр багийн өвөр хүндэд л гарсан оног да тэгээд. За уяа саалгаа хаана тааруулав ер нь? Өө гэрийнхээ гадаа энэ хойд дэнж дээр л сайхан тааруулж байгаа тэр л. За хурдлуулсан мөнх оргилын буян ишиг дүүдээ бас баярлалаа. За өөрийнх нь одоо гаргасан амжилтуудаас одоо. Оо энэ ер нь даагнаас хойш л оролцсон. Дааг танаагаад нэг төрүүлж байсан. Тэгэл тэрнээс хойш сайхан 19 онд Хотхоодын бүсэд ам үзүүдээд залуураа. Тэгээд 22 онд Налайхын бүсэд бас ам үзүүд. Тэгээд Арангаан цэнхрийн 100 жил түрүүлж байсан. Ноднин Арангаадаа түрүүлсэн. Тэгээд энэ жил хөрх юм нас нь бас яваад хөл гар нь бас тиймхэн. Тэгээд сумандаа нэг сайхан уралдчаад заах гэж та зугандаа тавьсан. Зодог тайлыг. Тэ ер нь зодог тайлъя гэж. За одоо манай энэ нэвтрүүлгийн ерөнхий ивээн тэтгэгч энэ Урбанов брэнд бас танд энэ гарын бэлгийг бас ингээд дамжуулж байна. За баярлалаа. За тэгээд одоо ингээд цаашд олон наадамд одоо ингээд. Амжилт үзүүлээрэй гэж одоо хүсээрэй ёо. За, баярлалаа. За, Баян хутаг сумынхаа 102 жилийн одоо азарган харагдууллаа. Үзэгчдээ та өөрийгөө танилцуулаад сэтгэгдлээ хуваалцуулна. За, сайхан байна. Намайг Хэнтий аймгийн Баян-Хутаг сумын харьяат 2 дугаар бүлгийн харьяат Гомдоржийн Эрдэнэчулуун гэдэг хүн байна. За, азарганых нь удам мөгшил ер нь урд өмнө хаана яаж уралдаж үзэгчдээ сайхан хуваалцах. Миний унаган адуу эцэг талдаа Ганшаарын Лусангом борно. Эх нь миний унаган гоо. За, урд өмнө гал ширийн 100 жил өрөө явахдаа орсон, Уул уяны 100 жил Хэнтий аймгийнхаа хоёр бүсд харагдчихад байгаа. Харагд азарга даа. Өнөөдөр сайхан уралдлаа нутаг дээр. За, энэ жилийн хувьд дан уягаар уралдав уу, давхар уягаар одоо уралдаж байна уу? Дан уягаар. За, анхны За, дараагийнхаа уралдааныг одоо хаашаа зорж байна вэ? Оюутан холбооныхоо 30 жилийн ойд. Аймгийнхаа сэцэн хааны хүлэг. Тий, оюутан холбооны 30 жилийн ойд бол зорих санаатай. Азаргаа харж байгаа, тэгээд шийдэн дээ. За, дараагийнх нь уралдаанд амжилт хүсье. Тэгээ манай энэ нэвтрүүлгийн ерөнхий ивээн тэтгэгч Урбаник брэндийн одоо бас гарын бэлгийг танд гардуулъя. Өө, баярлалаа. Та бүхний ажилд ч гэсэн амжилт хүсье. За, баярлалаа. За. Хутаг сумын үүсгэн байгуулалт 102 жилийн ойд одоо шарга азаргаа айрагдуулсанд баяр хүргье. Одоо ингээд өөрийгөө танилцуулаад та. За, баярлалаа. Сэтгэлээ хуваалцахгүй юу? Би Баян-Хутаг сумын аймгийн алдарт баяч Насагдоржийн Батторж гэдэг хүн байна. За, шарга азарганых нь удам мөгшил одоо ямар удам мөгшил? Шарга азарга одоо хуучин босоо онгорын төл миний өөрийн уядаг нэг онгор азарганы юм төл гүүнээс гарсан. Улсад дайрагддаг шарга азарганы нэг ах нэг шарга азарганы төл азарга баг. За, урд өмнө одоо шарга азарга ямар амжилттай уралджээ? Энэ актер ягаагүй нэг багадаа жижиг наадмуудаар нэлээ олон харагдсан. Ноднин гал ширийн уг ноёны наадамд гал ширийн наадамд очиж харагдчихсан. Одоо хэдэн настай азарга? Одоо шинэ 8 азарга. За, танд дараагийн уралдаанд бас амжилт хүсье. За, баярлалаа. Манай нэвтрүүлгийн ивээн тэтгэгч Урбаник одоо брэнд танд бас нэг гарын бэлэг явуулсан. За, ингээд олон наадамд азаргаа алтан жолоо хүргүүлээрэй. За, баярлалаа. За, би Хэнтий аймгийн Баян-Хутаг сумын алдарт Занабазар гэдэг хүн байна. За, өнөөдөр азарга маань сайхан дөрөвт орлоо. Энэ азарга маань болохоор Хэнтий аймгийн Баян-Хутаг сумын аймгийн алдарт туяач Чөөдийн Энхтуяагийн гү Мөнхөлөг найзын маань азаргаа энэ бидэд хамтынхаа хүчээр азаргаа өнөөдөр сайхан хайрагдуулсанд маш их баяртай байна. За, дараагийнх нь уралдаанд амжилт хүсье. За, баярлалаа. Урбаникийн одоо хамт олноос одоо энэ гарын бэлгийг одоо бас ингээд танд өгч байна. За, баярлалаа. Та бүхний ажлын олон наадамд бас айраг түрүүнд турлуулаарай. За, баярлалаа. Таны ажилд өндөр амжилт хүсье. Цааш ажлынх нь уран бүтээлд нь за баярлалаа. За, Баян-Хутаг сумынхаа 102 жилийн одоо азарга айрагдуулаа үзэгчдээ сэтгэлээ хуваалцахгүй өөрийгөө танилцуулаад эхлэе. Намайг Хэнтий аймгийн Баян-Хутаг сумын алдарт байж Баатарчин Сугар Баатар гэдэг. За, азарганых нь удам мөгшил урд өмнө нь хаана уралж ямар амжилттай? Өө, энэ бүр уяж байгаагүй битүү азарга. Аа, за. Тийм, сая үнэ хавар жаал үзэж байна. Энэ миний нэг шарга азарга байдгийн. Тэрний төл. Эх нь болохоор энэ Уртын Дамжуугаа одооны нэг хонгоргоо. Тэрний л төл байгаа юм да. За. Дан үе Дан уяа. За, дараагийнхаа уралдааныг хаашаа уралдъя гэж бодож байна. За, азаргаа харж байгаа л болно да. За, дараагийнх нь уралдаанд бас өндөр амжилт хүсье. За. Тэгээ манай нэвтрүүлгийн ерөнхий ивээн тэтгэгч одоо Урбаник тэгээ хамт олон бас ивээн тэтгэгчээр оролцож байгаа. Тэгээд ингээд танд гарын бэлэг бас ингээд За. дамжуулсан юм аа. За, баярлалаа. За, баяртай. За, энэ унаачин хүүхдээс нэг ярилцлага авчих уу? За, тэг миний хөө. За, миний За, ахын дүү өөрийгөө танилцуулаарай. Хэдэн настай вэ? Би 8 настай. Намайг Эс Буяншиг гэдэг. За. За, өнөөдөр хэдэн морь насны морь унаж уралдах вэ? Азарганаас өөр шүдэн унах уу? За. Энэний өмнө чи наадамд айрагдаж юу? Айрагдаж. За, аль хэдэн наадамд айрагдсан? Гурван уу дөрөв л ах. Тийм үү. За, морь унах ер нь гоё уу? Гоё. Юу нь гоё эдгийг? Морь унаад айраг төрөөл. Айраг төрүүлэх нь гоё юу? За, дараа олон наадамд одоо айраг төрүүлээрэй за юу. За. Хөөрхөн. За, өнөөдөр Баян-Хутаг сумынхаа 102 жилийн ойд одоо азарга 6 турдсан. За, өөрийгөө танилцуулаад азарганыхаа удам мөхөсч болон өөрийгөө танилцуулаад бас амжилтуудыг нь сайхан үзэгчдэд болцгоо. За би Хэнтий аймгийн Баян-Хутаг сумын харьяат төр бадрах Амартаван гэдэг хүн байна. За, миний энэ халиу азарга бол өөрөө унаган адуу. Эцэг тал нь дээд талаараа Бороо Пүрвжав гээд хүний адуу орсон. Тэгээ Хэнтий аймгийн Баян-Хутаг сумын харьяат Цэрэнгийн Мөнх-Эрдэнэ гээд ахын халиу азарганы хоёр дахь худмын тал байгаа. Тэгээ эх тал нь болохоор манай өөрөө унагангүй байгаа. Тэгээ дээд талаараа нэг хүрээ адуу орсон юм аа. За, сая үнэг тайрганы тахил уралдчаад давхар уягаар ирж уралдав. Тэгээ үнэг тайрганы тахилд уралдчаад амаа үзүүдэд. Тэгээ сая Зүлэгтэд очиж уралдаад Дорноговийн ихэд очоод зургаалчаад ирсэн. Хоёр дахь зургаалчиж байгаа юм тийм. Тэгж байгаа юм шиг байна. За, одоо манай нэвтрүүлгийн ерөнхий ивээн Урбанкийн хамт олон одоо ингээд танд энэ гарын бэлгийг бас одоо ингээд дамжуулж байна. За, баярлалаа. За, дараагийн уралдаанд одоо дутуугаа гүйцээж одоо азаргаа түрүү мөгнө турлуулаарэ. За, баярлалаа. Наадамч олондоо баяр мэндийг дэвшүүлье. За. За. Хүчтэй бай. Эмээ чинь чамайг хараад байна. Хүчээ би надад итгэдэг хүмүүсийн харьяас авдаг. Харьяас хүч төрнө. Урбаник брэнд. За, сайн байна уу? Сайхан. За, сайхан наадж байна уу? Сайхан наадж байна. Наадам сайхан. Сайхан сайхан. Нар хур тэгшэрсэн сайхан байна штэ бороотой. Тийм, өнөөдөр их сайхан өдөр байна. Харахгүй. Сайхан тасарч байна. Аа. Сая дааглаа шүү дээ. Энэ хоёр орж ирж байлээ. Энэ хоёр морь Төв аймгийн Баянзүх сумын Даваасарангийн адуу. Өө, зөв зөв. Тий, тэгээ энэ хавар Цэцэн хаан дөрвөөр орсон. Сая Хэнтийн хойд бүсэд хүүхэдгүй төрүүлсэн. Өө, зөв зөв. Тий, одоо улс явж байгаа маар байгаа юм аа энэ сумгаар. Хэнтий аймгийн Дадал сумын Цантай архин. ВАШ-тай холбооны тэргүүн Батцэцэрэгийн хэлмээр. Ганболдын Бацрэг гэж мөр байгаа маа. За, өөрийгөө сайхан танилцуулаач. Би бол Булган аймгийн Дашинжилэн сумын Даваадорж Отгонбаяр гэдэг хүн байгаа тий. Энэ фермерыг Монгол улсын алдартай энэ биш Ууганбаяр уяасаа тааруулдаг. Тэгээд өнөөдөр энэ нутагт сайхан ирж яалаа. Шүдэл миний өөрийн шүдлэн дөрөвт орлоо. Өө за. Хар халзан шүдэл. Тэгээ фермер төрөвлөглөө. Тэгээ одоо 2 нас тавина. Тэгээд л ер нь ус явж байгаа морох. Өө зөв зөв. Сайхан орж ирж ирлээ. Сайхан мөчтэй байлаа сайхан. Харахгүй. Сайхан. Монгол адуу гэдэг чинь тэгээд сайхан шүү дээ тийм ээ. Тий. Эр хүний ямар давхар сэргэж байдаг. Тий. За манай нэвтрүүлэгтээ самтран ажиллаж байгаа байгууллага. Аа за. За Манлаа ураг гэдэг эднийхээс хамт олноос өгч байна. Морь нь одоо хөлн хөнгөн болж олон айраг түрүү аваараа гэж сайхан ерөөе. За ерөөлөө. За баяртай. За сайхан наадаараа. Эсхий түүрхтэн үзүүлж байна. За одоо үнэхэрийн зохион байгуулалт гэдгийг чинь нэг л харуулж байна да, өнөөдөр бүгдийн сайхан эгнүүл зогсоогоод. За хоржилоо. Эрхэм хүндэт үзэгчид ээ, эрхэм хүндэт наадамчдаа. Ардын хувьсгалын 115 жилийн үндэсний их баяр наадам Сүхбаатар Хэнтий аймгийн Баян-Хутаг сумын түүхэн 102 жилийн үндэсний их баяр наадам хязгаарлан насны морьдын уралдаан ирэхэд эхний хоёр хүрээтэй зэрэглээд очъё. Эхний хоёр хүрээтэй зэрэглээд очиход сайхан хонгор хүрээ одоо азарган дэлтэй хонгор хүрээ байна. Тэр нэг сайхан морин дэлтэй хүрэн хүрээ гараад ирсэн. Энэ одоо 50 хэдэн номертой морцсон байна. 53 номертой сайхан хүрэн хүрээ өнгөрсөн байна. Эхний хүдэн хүрээний наадталтаар энэ бор хүрээ гараад ирсэн. Морин дэлтэй бор хүрээ энэ Хэнтий аймгийн Баян-Хутаг сумын Герат аймгийн алдарт байж Энхтуянгын Батмөнхийн хурдан бор хүрээ гэдэг чинь дөрөв дээр гарч ирсэн одоо суналдаж байна. Цаа талаар нь одоо Занабазарын хурдан халтар хүрээ ч гэсэн одоо нэг үеийн хоёр хүрээ урд хоёр хүрээнийхээ дундуур одоо туулаад одоо урагшаа гарч ирж байна. За ингээд өнгөн дээрээ Хэнтий аймгийн Баян-Хутаг сумын Герат Болдбаатарын Занабазарын хурдан халтар хүрээ ингээд одоо өнгө авч эхэллээ. Аман хүзүүн дээр Баян-Хутаг сумын Герат Энхтуягийн Батмөнхийн хурдан бор халзан хүрээ аман хүзүүн дээр байгаа юм байна. Цаа талынх нь хээр хүрээний номер нь хэд вэ? Цаа талынх нь хээр хүрээ Хэнтий аймгийн Баян-Хутаг сумын Герат сумын зан сумын алдарт үеэс Алтан шахаагийн үеэн дээрээс мордсон хурдан хүрэн хүрээ байна. Түүний ар талын дөрөв дээрх бор хүрээ азарган дэлтэй бор хүрээ Баян-Хутаг сумын Герат Пүрэвбаатарын хаш эрдэнэ бор хүрээ гэсэн дөрөв дээр гарч ирсэн эхний дөрвөн хүрээ нэг үүдэн хоймрын хүрээтэй салж эхэллээ. Айргийн тав дээрх улаан чааж нэмнэтэй сайхан хээр хүрээ ар хангайн хээр хүрээ мөн үү? Сайхан улаан чааж нэмнэтэй хээр хүрээ. За номероо нэг одоо ингээ харуулчих болохоор байна. 6 дээр Хэнтий аймгийн Баян-Хутаг сумын Цогт Эрдэнэ зээр дүрээ гэдэг чинь 6 дээр байгаа юм байна. 7 дээр хаш эрдэнэ ахиад нэг цагаан хүрээ 7 дээр байгаа юм байна. Дамцэрэнгийн хурдан хүрэн хүрээ. Сартай сайхан хүрэн хүрээ өнөөдөр одоо ингээд аман хүзүүн дээр байна. За ингээ үзүүрийн уралдаан шийдэн одоо түрүү аман хүзүүн хэлэх одоо арай ч болоогүй. Ингээ Баян хотгоос түрүү тодорхой Хэнтий аймгийн одоо хурдны хөлгөө Галшар сумаас түрүү тодорхой гэдэг одоо хэдхэн мөчийн дараа шийдэгдэнэ. За ингээ Хэнтий аймгийн Баян хутаг сумын яриад Энхтуягийн Батмөнхийн хурдан бор халзан хүрээ өнөөдрийн баяр цэнгэл наадамд одоо түрүү магнаа турдлаа. Аман хүзүүн дээр Хэнтий аймгийн Галшар сумын яриад Ширчингийн Базар хүрийн уушурдуулдаг Дамцэрэнгийн хурдан зээр дүрээ аман хүзүүн турдлаа. Айргийн 3 дээр Баян хутаг сумын яриад өнгөрсөн жил сумынхаа баяр наадамд айрагдсан Цогт Эрдэнэ хурдан зээр дүрээ айргийн 3 турталж байна. За дөрөв дээр Хэнтий аймгийн Баян хутаг сумын яриад аймгийн алдарт байж Энх жаргалын Мягмар доржийн хурдан бор халзан хүрээ айргийн дөрөвт одоо хурдан орж ирж байгаа мөчийг та бүхэн харж байна. 210 210 номертой мордсон аймгийн алдарт байж Мягмар доржийн бор халзан хүрээ дөрөвт хурдалж байна. Айргийн тавд Хэнтий аймгийн Галшар сумын яриад Банзагчийн Баттулдын уушурлуудын говь сүмбрийн одоо хээр хүрээ айргийн тавд хурдалж байна. 6 дээр Улаанбаатар хотын хариат Багануур дүүргийн хариат буян хишгийн хурдан хонгор хүрээ 6 турдлаа. Эсхий түүрхтэн үзүүлж байна. За баяр хүргэе. Баян хутаг сумынхаа одоо 102 жилийн ойд сайхан хязгаарлан насны морь түрүүлэглээ. Одоо өөрийгөө танилцуулаад сэтгэлээ хуваалцсан. А би Хэнтий аймгийн Баян хутаг сумын алдарт Занабазар гэдэг хүн байна. А үрээ маань Хэнтий аймгийн Галшар сумын яа хийсэн. Батцэнгэл. Батцэнгэл хүний морь байгаамаа. За. Тэгээ манай найз өөрөө үйсэн. За өчигдөр азарга түрүүлгэсэн. Өнөөдөр азарга айрагдуулсан. Өнөөдөр хязгаарлан Өнөөдөр хязгаарлан түрүүлгэлээ. Өнөөдөр маш их сэтгэл өндөр байна. За дараа дараагийнхаа уралдааныг ер нь одоо хаашаа зорж байна? А дараа дараагийнхаа уралдааны сайхан морьдоо харж ижил болно доо. Ер нь тэгээд нэг аймаг руугаа л санаатай байна да. За аймгийнх нь одоо баяр наадамд улам их амжилт хүсье. Ахиад одоо түрүүлгээрэй. За баярлалаа. За одоо ингээд манай бас нэвтрүүлгийн шууд ивээн тэтгэгч одоо. Юу лээ эвлэгч вэ? Далайн хүч одоо компани одоо танд ийм гарын бэлэг одоо. Өө за баярлалаа. За. За оройныхоо зоогт одоо бас нэг амт нэмээрээ. За өнөөдөр Галшар сумын харайт Базаргүр одоо хязаалан морь аман үзүү юу? Тэглээ аман үзүүлээ. За ингээд сэтгэлдээ одоо үзэгчдээ болчихлоо. За ингээд нийт Хэнтий аймгийн Баян-Хутаг сумын ард иргэддээ баяр наадмыг хүргэе. Миний энэ зээр дүрээ Хэнтий аймгийн Галшар сумын харайт аймгийн алдарт Банзарагтын Батал дахын унагаан адуу. Тий. Ноднин шүдлэн бас энэ Баян-Хутгийн наадамд айргийн 3 дахь Төвшин ширээгийн 100 жилд очиод таваар ирсэн. Тэгээ энэ жилийн анхны уяа. Дан уяагаар. Дан уяагаар ирж байгаа. За одоо хаашаа оролдох вэ? Одоо Хэнтий аймгийнхаа наадамд оролдох та. За манай нэвтрүүлгийн ивээн тэтгэгчийн гарын бэлэг. За. За нааш авч. UB брэнд борцтой Монгол хоол. За UB брэнд борцтой Монгол хоол гэдэг. Нэвтрүүлгийн ивээн тэтгэгч одоо ингээд унаач хүүхдүүдтэйгээ ингээд сайхан нэг оройн зоогийг одоо ингээд бариарээ. За баярлалаа. За дараа дараагийнх нь уралдаанд амжилт хүсье. За баярлалаа. За ингээд. За баяр хүргэе. За баярлалаа. За сумынхаа 102 жилийн одтой хязаалан айрагдууллаа. Аа баяртай. За ингээд үзэгчдээ өөрийгөө танилцуулаад сэтгэгдлээ хуваалцахгүй баяр наадмынхаа сайхан сэтгэгдлийг. За сайн байцгаана уу нутгийн сум халандаа мэнд хүргэе. За тэгээд энэ миний зээр дүрээ бол өнгөрсөн жил шүдлэн сумдаад дөрөвт орсон. Тэгээд энэ жил айргийн гургаар тохилаа. Энэ эзнийг бол манай төрсөн ах Цогт Эрдэнэ уяж сойж байгаа хүн сумын алдарт байж алтан шагайх маань уясаа. За одоо энэ наадамд одоо зээр дүрээгээ дан уяагаар уяж юу давхар уяа. Дан уяа. Дан уяа. Тэ. Энэ анхны уралдаан. Одоо дараагийнхаа уралдааныг ер нь хаашаа зорж байна? Аа тэгээд морьтой харж байгаад л болно доо. Амралт нь яа таарах нь. За дараагийнх нь уралдаанд амжилт хүсье. За баярлалаа. За баяр хүргэе. Баян-Хутаг сумынхаа одоо түүх 102 жилийн хязаалан насны морьдын уралдаанд одоо морь айрагдуулсанд одоо баяр хүргэе. За баярлалаа. Эхлээ уулзахгүй. Өөрийгөө эхлээ танилцуулаад. За намайг Говьсүмбэр аймгийн Сүмбэр сумын нар руу гарч. Залуу яаж сайн хүүгийн очих гэдэг. За энэ нь болохоор Хэнтий аймгийн алдарт байж Жамсрангийн Эрдэнэ чулуун гэдэг манай ахын маань унаган өөр байгаа маа. Тэ. За уяа сойлгыг одоо Галширын Банзарагчийн Батболд одоо алдарт уяа соёлгон тойрсон. Манай Болдоо ах тааруулсан. Тэ. За энэ урд өмнө одоо яаж уралж ирсэн вэ? Энэ урд өмнө Дорногов аймгийн Айраг сумд нэг тавлсан. Өнгөрсөн жил. Тэ. Өнгөрсөн жил шүдлэндээ. Тэгээ энэ жил дахиад тавлаа. За энэ жил одоо дан уяа байна уу, давхар уяа байна уу? Энэ давхар уяа. Давхар уяа. За сая хаана уралж ирсэн? Их уулын овооны тахилд уралж ирсэн. За тэнд одоо хэд оров? Тэнд нэг 10 гаруй л гарсан доо. За одоо дараагийн уралдаан одоо хаашаа зорж байна? Дараагийн уралдаан нэг бор өндөр явна даа. За баярлалаа. дараагийнх уралдаанд амжилт хүсье. За баярлалаа. За тэгээ манай нэвтрүүлгийн бас нэг ивээн тэтгэгч гарын бэлэг танд явуулсан байна. Молор Эрдэм хурд. За Молор Эрдэм хурд гэдэг компани одоо энэ морины бүтээгдэхүүн байх шиг байна. За. За одоо энэ ингээд дархлаа сайжруулах энэ бүтээгдэхүүн хээр үнийхээ дархлааг сайжруулж байгаа дахин нэг одоо хоол сайхан түрүүлгээрэй. За баярлалаа. За ингээд. Эсхий түүрхтэн үзүүлж байна. За 15 номертой Хэнтий аймгийн Баян-Хутаг сумын яриад Баттөржийн Алтан гэрлийн хурдан зээр дүрээ гэдэг чинь 3 дээр байгаа юм байна. 4 дээр 455 номертой Норирлон сумын харайт Батболдын сайн учирлын хүрэн халзан хүрээ гэдэг чинь 4 дээр гарч ирлээ. Эхний одоо дөрвөн хүрээ одоо үүдэн номерын хэрээтэй салж ихэрлээ. За хөнгөлөөд исэн хул хүрээ чинь 314 номертой байна. За 314 номертой Баян-Хутаг сумын харайт аймгийн алдар туяаш халтрын аюул чимийн хурдан хул хүрээ байна. 8 настай одоо Золоогийн Энхмаа гэдэг хүүхэд унаж уралдуулж байгаа юм байна. За одоо ингээд цонхоо хааж Архангай аймгийн Балжин намын мөнхөдийн хүрэн халзан хүрээ Буман алтан цохиулсан. За ингээд цонхоо хаахгүй бол ер нь одоо болохоо байлаа. За эхний хоёр хүрээгээ одоо ингээ орхич арынхаа хэдийг харуулъя. Энэ хоёр одоо ингээд одоо ороо явчихна. За энэ ч одоо ер нь айхтар бороод орлоо одоо. Хүүс. За одоо юу ч харагдах байл шүү ер нь одоо. За одоо энэ одоо морь хүүхэд л эсэн мэнд байгаасай одоо айхтар өрөө буулаад яг барайнд орох гэж байхад барай одоо эндээс одоо 3 км байгаа. За тэгээд арын хүрээнүүдэд эр чинь одоо огцон саараа явчихж байна. 3 дээр хүрэн халзан хүрээ хэвээрээ байна. Хаш эрдэнэ хүрэн халзан хүрээ хэвээрээ байна. Гал ширын цаар даалаг хүрээ гэдэг чинь 4 рүү орж ирлээ шүү. За ямар ч байсан ингээд дүрс мөрс нь харагдахгүй ч байсан дуугаар нь одоо хэлээ яваад байж да. Цаар даалаг хүрээ 4 дээр байгаа. За нөгөө нэг хадган шилийг нь одоо хадгаар дарчихсан тийм хээр хүрээ чинь 383 номертой байсан юм да. За гал ширийн хээр хүрээ хаа. За гал ширийн 2 хүрээд одоо 4 5 дээр байгаад байна да. 6 дээр хээр хүрээ нийтээ. За 7 дээр нөгөө аюул чивээ хурдан хол хүрээ гэдэг чинь 7 дээр байна. За 383 хэд байна? Галшир сумын харьяат Эрдэнэсийн даваажид доржийн хурдан хээр хүрээ байна. 389 хээр хүрээ одоо Эсхий түүрхтэн үзүүлж байна. Хурдан хээр алаг хүрээ гэсэн бүртгүүлсэн байгаа юм байна. За ингээд эхний одоо 3 4 хүрээ одоо ингээд салж эхэллээ. За ингээд баян цагийн наад хоёр талаар нь одоо шалгуур гэрээ одоо бүтэн биеэр нь өмдүүлээ. Тамхины чинь гал гарах юм байна. Арай ч гал гарахгүй гэдэг бороо орчихсон чигтэй байгаа юм байна. За ер нь ганцхан байсан гал гарахаар насны амжилтан дээр болж байгаа юм байна. Этгэл байх шүү. Дүүрэн тамхины нийтлэг орон дээр дөрвөн шүлэг гарлаад байгаа. Өмнө дээр Орос аймгийн өмнө дээр Булган аймгийн Дашин сумын харьяат миний гэж байна. Болсон Булган аймгийн Дашин сумын харьяат хоёр хурдан гараалцсан хүрээ гэдэг чинь өнөөдөр их л ууж байгаа юм байна. Үүдэд одоо дийлж урагдаад байгаа тийм. За ингээд аман хөдөлгөөн 400 хэд гэж байна тэр хар үе чинь. За 3 дээр Өлзий Хөрөнбаатын Хаш Эрдэнэ бор хүрээ одоо 3 дээр хэвээрээ. За эхний 3 хүрээ дээр одоо галзан хүрээ нэг одоо тохол явж байна одоо. Хүлдэн тэгшгэл болж байна да дөрвийн одоо халзан хүрээ. Увс аймгийн тэсэн Баянбилгийн гамбалтын хурдан дээр талцсан хүрээ. За арынхан 3 хүрээг харуулчих. Арийнхан 3 хүрээ. За арын 3 хүрээний өмнөн дээр зээр дүрээ орж ирсэн. Энэ зээр дүрээ Хэнтий аймгийн Баян хутаг сумын нэрээ Данзан намын мөнгө хоёрын урж хүртүүлж байгаа хэдэн номертой бэ? 24 номертой байна уу? Буянбаатарын хурдан хүрээ. Хурдан хүрээ араас жигтгэн сайхан орж ирлээ. Буянбаатарын хурдан хүрээ. За хажуугаар Нүүрбаатарын хүрээ одоо үелзэндээ тарлууллаа. За 24 номертой хүрээ байна. Хэнтий аймгийн хутаг сумын нэрээ Буянбаатарын хурдан хүрээ мөн баха Хэнтий аймгийн Баян хутаг сумын нэрээ Данзан намын одоо мөнгө хоёр одоо уйж хурлуулж байгаа. За цаад талынх нь халдвар хүрээ Батцэгийн хурдан халдвар хүрээ наадах Бандарчин Батуулын уйж хурлуулж хээр алан хүрээ байна гэсэн одоо 3 6 хүрээ одоо ингээд тасарч эхэллээ. За энэ одоо наад талын дээр хүрээ чинь 24 номертой байсан дөрөв. За 24 номертой дөрвөн сумын хараа түвшин гэрийн дээр болсон байна. За мөн байна. Мөн сумын хараа түвшин гэрийн дээр хүрээ Данзан намын мөнгө хоёр алдар уйж хурлуулж мөнх төр одоо унаач одоо хүүгээр онуулсан юм байна. Мөнх хоёрын мөнх төр одоо 8 настай мөнх хоёрын мөнх төр одоо уйж хурлуулж байгаа юм байна. Мөрөн сумын хараа түвшин гэрийн дээр хүрээ гэдэг чинь эхний 3 хүрээний ард дээр 4 дээр байгаа юм байна. 5 дээр Баян хутаг сумын хараа Батцэгийн хурдан халдвар хүрээ 6 дээр 383 номертой Хэнтий аймгийн Галшар сумын хараа Бандарчин бат Батталтын уйж хурлуулдаг сайн хөглөө очвол хурдан хээр алаг хүрээ гэдэг чинь 6 дээр байна. Эхний 6 одоо хүрээ тасарч эхэллээ. За харилцаа нэг сууж харуулаад тэгээд одоо эхний 6 хүрээ рүүгээ одоо оръё доо. Эхний 6 хүрээ одоо ер нь бол өгтөр өгсөж байгаа. Будалж яваа баруун дор одоо тийшээ өгсөж байгаа. Арынхан одоо 7 дээр хүрээ дөнгөж уралдаад байсан Баянбилгийн гамболдын дээр талцсан хүрээ 7. За энэ дээр ард ойрхон одоо байна уу ер нь. Наа за орж ирж ил байна гэхдээ. За одоо тэр хэдийг нэг харуулчих эхний хэдийг ер нь үзүүрийн уралдааныг л одоо харуулна шүү. За 6 хүрээ тасалсан 7 дээр Баянбилгийн гамболдын дээр талцсан хүрээ 8 дээр Хэнтий Баян хутаг хүрээ Алтан гэрэлийн хурдан буурлаа гэдэг чинь 8 дээр орж ирлээ. За тэр хамгийн арын хээр хүрээ ногоон жирийн хээр хүрээ Банчрын гадуурын хурдан хээр хүрээ 8 дээр байна. Ашигны бол хүрээ гэдэг чинь 7 8 10 дээр байгаа юм байна. За энэ хурдан буурлаа гэдэг чинь 8 дээр орж ирлээ шүү. За одоо уншаа эхний За эхний Одоо дээр байгаа. Холбогдуулж байгаа. 6 дээр байна. За. За, 3 дээр хашир Төрбаатар хурдан боомор. За, 3 3 хожигдлоо. За, 4 15 10 За, талаар нь Хэнтий Баян сумын Бацын хурдан алдар хүрээ аман дээр байна. Хэнтий Баян сумын дээр хашир хурдан бор хүрээ 43 дээр байна. Мөн хурдан өглөө хурдан хар харансан хүрээ Хэнтий 40 номертой хар хүрээ одоо хар чинь одоо энэ хүрээ жоохон үлдэн болж байна. Тэгэхээр одоо энэ чиг үлдсэн. За, ингээ эхний хоёр метр байгаа зураг Бацын хурдан алдар хүрээ Хэнтий мөрөн сумын харьяа. За, хоёр тааралдсан шүү. Болж байна. Аман хүзүүн дээр Хэнтий мөрөн сумын харьяа хурдан хар хүрээ аман хүзүүнд дурлалаа. Галшар сумын яриад Банлагчин Бат урдын уйж хурдуулдаг хээр алиг үрээ 6 цуцалчлаа. Live чи явж байгаа. За, 7 8 2 үрээ орж ирж байна. 7 8 2 үрээ орж ирж байна. За, 7 дээр хараас бор үрээ орж ирсэн байна. Номергүй байна энэ бор үрээ. За, 8 дээр 28 номертой морьсон Хэнтий аймгийн Баян хутаг сумын яриад Алтан гэрлийн урд буурд үрээ 8 турдлаа. За, 9-ийн үрээ 215 номертой хурдан хар үрээ 9-д хурдалж байна. 215 номертой хар үрээ. За, 10 Хэнтий аймгийн Баян хутаг сумын яриад Дашнамын Болдбаатарын хурдан цагаан үрээ 10 хурдалж байна. За, ингээ эхний 10 үрээ орлоо. 11 12-ын үрээ 53 номертой морьсон Баян хутаг сумын яриад Буян будархын дээр тардсан үрээ энэ орж ирж байна.